За сайн байцгаана уу. Би нэг гурван зүйлийг л асуух юм уу хэлэх юм уу. Ер нь энэ хариулж байгаа төрийн нарийн бичгийн даргууд энэ яамдууд нэг зүйл дээр анхаармаар байгаа. Энэ салбар, энэ цалин хөлсний бодлогын бичиг баримт гэж угаасаа байсан байлгүй дээ. Байгаагүй юм шиг ингээд өөрөөрийнхөө хариулаад байдаг. Миний ойлгож байгаагаар хөдөлмөрийн бодлого, төрийн санхүүгийн бодлого энэ хоёр нийлээд ингээд төрийн албаны бодлого болоод явж байгаа гэж бодож байна. Одоо төрийн албаны хууль ингээд шинжлэгдэнэ. Төрийн албан хаагчдын цалингийн бодлого шинжлэгдэнэ шүү дээ. Тэгээ бодлогын хүрээнд хизээ ямар үед цалин хөлсөө нэмэх юм бэ гэдгийг ярихгүй бол нэг юм сонгуулийн циклээр нэмдэг энэ байдлыг таслан зогсоох хэрэгтэй. Ийм хариулт өгч байна. Хоёрдугаар өгж байгаа хариулт бол жил болгоны инфляцтай уялдуулна гэдэг наад үгээ боль. Инфляц гэдэг бол мөнгө үнгүүдж байгаа хэлбэр байхгүй. Худалдаа авах чадвар буурж байгаа хэлбэр. Тэгэхээр одоо цалин нэмэх үндсэн шалтгаан чинь инфляц нэмэгдээсэ гэдэг ийм ойлголт руу явж шít. Тэр тэтгэврийн философи ч гэсэн буруу байлаа шít. Инфляцтай уялдуулж тэтгэвэр нэмнэ гэдэг чинь мөнгө үнгүүдх юм бол таны тэтгэврийг нэмээч үрдэнгүү гэдэг философи явж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хөдөлмөр ажил эрхлэлтийн философи гэдгийг бид нар ойлгомоор байна л та. Тэгэд гурван янзын философи байна. Нэгдүгээрт энэ төрийн албаны цалинг тухайн салбарын дундчтай харьцуулах Азийн улс орны бодлого байна. Өнөөдөр Монголын хамгийн шилдэг мэрэгчлэтнүүд гадны компанид ажил хийхээр гадагшаа явж байна. Тархи урсж байна. Төрийн албанд ажиллаж байгаа чадварлаг эмчнэр, инженерүүд, багш нар хувийн хвшлийн сургууль руу ажиллаж байна л та. Энэ юу илэрхийлж яах нөхөр бодлого буруу байгааг илэрхийлж байгаа. Тэгэхээр яадгүй вэхээр үндсэн цалин гэдгийг бол төрийн албаны цалингийн индексээр бодоод тэр нэмэгдлүүдийг тухайн салбарын хувийн хвшлийн дундчтай уялдуулах хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр хамгийн өндөр цалинтай зах зээл дээр уул уурхай IT-ийн инженерүүд байна шүү дээ. Яг төрийн албаны цалингаар энэ хүмүүс ажилд орохгүй шүү дээ. Кибер аюулгүй байдлыг би яам болгон дээр ийм мэрэгчлэлтэй ав гэхээр орохгүй шүү дээ. Зах зээлийн дундаж цалин чинь тухайн салбарт өөр байхаар төрийн албанд ирж ажиллахгүй байгаад байгаамаа. Тэгэхээр тухайн салбарын зах зээлийн хувийн хвшлийн дунджийг яаж тооцох юм бэ гэдэг энэ бодлогыг оруулж иржээд төрийн албанд, төрийн сургуульд, эрүүл мэндийн байгууллагт хамгийн сайн эмчнэр ажиллах энэ боломж бүрднэ. Тэгэхээр өнөөдрийн энэ гарч байгаа ажлын хэсэг бол асуудлыг гал унтраах биш, цогцоор нь харсан төрийн албаны реформ, төрийн албаны хуультай уялдуулж энэ цалингийн бодлогыг оруулж ирээсэ гэж бодож байгаа. Хэн хариулах юм? За тодруулъя 1 минут. За дараагийн зүйл нь хэрлэн гишүүн бас санал нэг байна би. Энэ залуучууд шинээр ажил төрийн албанд орох боломж, залуучуудыг татах бодлого ерөөсөй байхгүй. Өнөөдөр нийслэлийн сургуулийн багш нарын авж байгаа цалин, дээд цалин, доод цалин хоёрын зөрүү нь 2.5 дахин зөрүүтэй байна. Сая 480 мянгаар сургуульд багшаар шинээр орох хүмүүс олдохгүй байна. Тэгэхээр шинээр энэ эрүүл мэндийн салбар, боловсролын салбарт шинэ хүний нөөцийг татах бодлогыг энэ цалингийн бодлого дээр оруулах хэрэгтэй байна гэдгийг хэлье. Тэгээд цалин нэмэгдүүлэх энэ эмч нарын, багш нарын энэ шаардлага бол зөв. Тэгээ энийг гинтхэн ингээд сонгуул Монголтой уялдуулж нэмдэг биш. Тогтвортой индекс, зах зээл, хувийн хвшил, хөдөлмөрийн бүтээмж